Удаан бичлэг хийгээд ууцаарай. Уучлаарай. Тийм. Тийм. Тэгээд Minecraft юм уу, Roblox тоглох уу? Тэгээд та нар шийд. Өнөөдрийн бичлэгээ Forge-ын 3 дугаар анги хийж байна. Энэ нэг 5 минут, 2 2 минут болох ба. Тийм. хэдүүлээ 50 50 subscribe хүрсэн байна. Тийм ээ. Тэгээд editor хийж байгаа шүү. Editor хийхгүй манай. Манай edit. За жишээл Arcane Pickaxe. А энэ бас манай ямар сонирн байгаад гэж үзсэн. Би та нарт аймар юм харуулах. Гарч байгаарай. Гарч би та нарт аймар гоё юм бэлдсэн. Та нар хараад гайхах байх. Би энэ тоглоомыг тоглоод бараг өдөр шөнөгүй тоглосон. Тэгээд тоглосны эцэст аймар болсон. Та нар бараг гайхах байх байж. За. За яаж байгаарай, би та нарт харуул. Жишээл Iron, White Material, Uranium, Violet, Iron, Ruby, Movie гээд. За яаж байгаарай. Бүм, энэ цэлмийг хар даа. Учир катана. Аймар цэлэм. 50 хэдэн damage нь 59. Тэгээд өнөөдрийн бичлэгээр яах вэ гэвэл би энэ lightning pickaxe-ыг авна. Энэ lightning pickaxe 98,000. Ерөнхийдөө бол энийг зарвал, хэрвээ энийг би зарчих юм бол, энэ pickaxe-ыг аваад энийг зарчих юм бол тэгэл ерөнхийдөө бол энийг авсан тал тооцогдоно. Гэхдээ энэ минь гоё байгаас ёо. Тэгээ би юу гэж энэ Arcane pickaxe-ыг авахад бараг өдөр шөнөгүй тоглосон. Арай гэж энийг авсан. Энэ farmer-тай ягаа ярьж болдоггүй юм бол. Тэгээ би cat lover-ыг авсан. Cat lover-ыг авсан, title-ыг авсан. Жишээлбэл Goblin Cave-ийг би, за, яаж нөгөө алга болсон cat-ыг нь олох вэ гэвэл одоо жишээл та нар Goblin Cave-ийг нээх ёстой. Одоо эндээс нэг Goblin Cave-ийг штэ таван task дэмжүүлээд ийш орон заяа. Хүмүүс тэгэл энд AFK-лаад идэм билээ ингээл. Одоо энэ дээр ингээл AFK-лчихна, энийгээ дарангуутаа ингээл AFK-лчихна. Тэнгүүт нэг цаг маг AFK-лчихаар яг нэг 20 нэг зөндөө мөнгөтэй 100 хэдэн болчдөг юм байли. За энийг буцаая. Йоо, гэхдээ азтай шүү. Энэ ховор гэсэн шүү. Энэ өөрөө гарч ирэх нь. Тэгээ надтай 99 night тоглохоор бол доор нэрээ бичиж үлдээгээрэй. Тэгээд би найз үүсэлт явуулна тийм. Тэгээд тэгээ нэрээ бичиж үлдээгээрэй. Orange Crystal. Orange Crystal. Нэг мэдээ сатарч заяа одоо чиний газар хараад энд бол хүрхрээ байх хэрэгтэй. Миний утсан дээр харагдахгүй энэ ийм байх хэрэгтэй. Тэгээд одоо энэ одоо ийшээ орно зав ээж. Ийшээ орох хэрэгтэй. Одоо энэ. Миний уус одоо энд тэнгуут энд нэг муур байгаа. Тэгээ энд муурыг аваачиж өг. Тэгэл та нарт бараг одоо би бол 20 хэдэн мянгатай байсан, 20 мянгатай байсан тэгсэж 30 мянга, 30 30 хэдэн мянга. Аймар аймар мөнгө өгдөг юм билээ. Арай л аймар мөнгө өгдөг юм билээ. Йоо bro. Одоо ингээл энэ чинь нөгөө Eternal апгалдаг газар биш шүү дээ. Наа Dark Light гарчлаа энэ. Одоо ингээл энд ингээд болоод. Салахгүй. Ингээл манай ингээл апгална. Одоо ингээл апгалчихна guys. Тэгэл мөнгө easy. Yeah. Фу, энэ dark right right. За, тэгээд өнөөдрийн бичлэгээр тэгээ юм сэлэм мэлэм сэлэм гоо heavy юм хийх гэж оролдъё. Heavy leggings. Мяу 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 мяу. За, урanium-аас 6 хийгээд энэ Rubik энээс 6 хийгээд 12 бол энэний үсэн катана хийддэг юм уу? Өө яах катана. Одоо ингэнгүүтээ Emerald-аас 5-ыг хийгээд ингэлээ ингэлээ ингэлээ. Medium days. Bro. За, хийлээ. Хамгийн аймар юмнуудаа л хийлээ дээ. За, манайхаа зүсээрээ комментээр лайк гэж бичээрэй. Yeah. Тэгээ like and subscribe дараарай. Yeah. Like and subscribe дараарай. Йоо, тийм ээ. За, аз хүсээрэй надад. Аз хүсээрэй. Тийм. Тэгээд дараагийн бичлэг Race Night бичлэг тийм. Тэгээд хамт нэгэн хүнтэй л хамт тоглоно шүү. Баг. Тэгээд доор нэрээ бичиж үлдээгээрэй. За, надад аз хүсээрэй. Сайн юмнасаа юу вэ? Юу юм за аз хүсээрэй та нар. Өп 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 өп. За, би ер нь 90% авсан байх л ёстой за манайхаа. 50% арай би юмнуудаа ийм хачин юм зөрчлээ. Үгүй ээ манайхаа, үгүй ээ. Би ийм аймар юмнуудаа юм зөрчлээ. Та нарын хувьд бол арай биш л байх. Би гэхдээ юмнуудаа өөрчлөө. Үгүй ээ. Миний хувьд бол энэ бол та хоёр тэгэхээр заавал лайк болон юмаа дараарай. No, арай арайчтай арай арай. Арай арай арайчтай. За, тэгээд лайк, subscribe дараарай. Тийм. Тэгээ энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээд энэ итэг заргал тэгэл дуусаа. Дараагийн бичлэгээр чадвал нэг Demon Knight тоглочих байх. Тэгээ дараагийн бичлэг удах байх та манайхаа. Дээр ганц юм хэлчихье. За, байж байгаарай. Тэгэл за манай нүү Peace маань Animal Friends монгол хэл болон орчуулга гац гээд ийм болцсон байлээ. Тэгээд 120 subscribe. Өмнөх нь бол yeah no peace no peace гээд. Тэгээд. Тэгээ season 1-ээ больчихоод тэгээ буцаад Nupix гэсэндээ болов уу, тийм. Тэгээ 100 subscribe хүрсэнд нь баяр хүргэе. Энэ интро нь алж шít. Ганц интрог нь үзчихье да. Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр бид Roblox тоглох байна. Тэгээд интро. A festa do fim de semana, só um rolê bom. Ela chega e desencana com passo bem solto, passo bem solto, passo bem solto. Na festa do fim de semana. Йоо. За. Сайн байцгаана уу, guys. Бид ингээд ганц сонсч байгаа. Өө за бүр 11 минут болоод хайсаа. За дуусаа. За энийг оруулах гэж цаг болох юм. Ай ай ай. Бомбрито гангсрито. За ганц энэ дууг тавиал тэгэл дуусгая да. Ela tá cheia de tesão. За манайхан bye bye. Bye bye. Ela tá cheia de tesão, eu vou te fuder com amor. Mina linda safadinha, arregaça esse popô. Vai, vai que.